Шүүгийн шинэ байр амар цоорой ч нэг юм. Хам миний цоорой их вэ нөө? Цоорой, харин цоорой Би та дамжсан гэдэг тийм. одоохондоо нөгөө юугаа тавиаггүй, хевсээ тавиаггүй байгаа учраас цоорой таа байгаа хэл та. Тийм. Аха. Тийм байгаа. За за. Шууд явах уу? Аль болох цоорой тоолохгүй л ярьчих дөхөө. Аха. За тийм. Чиний микрофон бас ер нь чангагүй юу? Жоохон чанга байна уу? За би суулчих. Тийм. Энэ эсвэл нөгөө нэг утсаараа биш, утсаараа байдг юм уу? Юугаараа байдгийг Би компьютероор байдг юм уу? компьютерор. Аа, тэгээд айгүй бол нөгөө микрофон чихэмжүүхээ яхаар чанга байгаад гэж байна тийм ээ. За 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 эхэлэх үү? Тэгээ Эхэлэх өө. үү? За. Сайн байцгаана уу? За, дэлхийгээр таран амьдран суугаа нийт монголчуудаа энэ өдрийн оройн бас шөнийн мэндийг хүргэе. За, тэгээд өвшөөгийн подкаст маань одоо бас дотроос дээрээс л эхлээд одоо бас хилээд исэн. Яг эндээ бас нэг гуруулаа бас нэг тосд нь ялгаад нэг нэр өгчвөл бас дээр ч юм шиг надад сүлд бодогдоод исэн. Тэгээд бас ингээд Австрас манай төвшин баяр амьдаа маань. За, тэгээд Америкийн нэгэн улсын Лос Анжелес мужийн гэхүү. Сан А, Сан Франциско биш биш. Франциско тий? Калифорниа мужийн Калифорния Сан мужийн Франциско. Сан Франциско Сан хотоос Франциско. манай очроо маань ордог. За, тэгээд Шведийн Стокгольмоос ингээд 3 сайхан Монгол залуу маань ингээд бас нэг тэнд үзэж харсан. За, тэгээд дээрэс нь бас сурж мэдсэн зүйлсээ бас та нартайгаа хуваалцах гээд ингээд подкаст хийгээд одоо эн чинь дөрөвдүгт дугаар нь явж байна. А, тэгээд бид 3 болвол за хамаагүй одоо ингээд бас л үзэж харсан юм аа л одоо энэ тэнд байгаа монголчууддаа л энд ингэдгийм байх, тэнд тэгдгийм байх гэдэг та нартайгаа л санал солилцох гэж энэ подкастыг эхлүүлж ярьсан байгаа. Тэгээ бас ба өөр газар одоо бас амьдрын суудаг залуучууд маань ах юм болоод бас мэдэж харсан, сурсан зүйлсээ бас бид нартай бас хамттай хуваалцаад комент хэсэгт комент бичээд үлдээж болно шүү гэдгийг бол та бүхэнд хэлмээр байна. За, ажил төрлүүд нь сайн байцгаана уу? Тавлаг сайхан да. Сайхан уу те. За, өнгөрсөн 7 хоног чинь бүгд дээрээ бас өнгөрсөн 7 хоног гэж өчигдөр нэг шинэ дугаар орсон шүү дээ те. Тий, тэгээ өчигдөр Өчигдөр байсан те. Тий, өчигдөр орсон байгаа. Тэгээ өчигдөр орсны дугаар дээр за, юун дээр болохоор Facebook манай пейжин дээр болохоор одоогийн байдлаар 12,000 хүн сонссон байна. Тий, За. тэгээ тэр дотор бол одоохондоо бол комент бол нэх бас хүмүүс бичээгүй байна. Нэг тэгээ энчэнээс манай төвшөө маань онцлоод пэйжний комментийг хэлье гэж бодож байгаа тий. За хэлий. За. Бид чи ингээд коментө хуваагаад авцсан байгаа шүү дээ тий. Пэйжний комментийг төвшөө YouTube-ийнхийг болохоор очроо Энэ маань хэлжээ. пейжний коммент чи гоё юм байна шүү дээ. Би бараг дөрвөн хүний дөрүүлэн гэж хэлүүлчихлээ. За. Окей гэсэн байна. Нэг нь Дөрүүлээ влог үзээ да гэсэн байна. Нэг нь дөрөвт өдрийн влого оруулахгүй юм уу хүлээгээд л байлаа. юу? За. Гэсэн байна. Энэ өчигдөр орсон болохоор хүмүүс бас сайн бичиж мэчээгүүлсэн Аа, болов уу? тийм юм бэ. Тийм байна. За, очрогийн юун дээр? YouTube дээр бас нэг айх тэр юм аа л. Тэгээ таны подкастаас эхлээд дөрвөн подкаст сонсдог болсон. Үнэхээр авах юм ихтэй гоё шүү. Баярлалаа. Амжилт гэсэн байна. Дүрт өдрийн влог яасан байл гэсэн л юм уу даа. Талархлын комментэд их байна да. За, тэгээд Дөрөвдөхөд л влог оруулаагүй маа да. харин дөрөвдөхөд Тийм блог байна. оруулах чадаагүй. Дөлгөө маань Монголд байгаа учраас одоо би энд ганцаархна юу Аха. ихв. Цаашаа дайчгүй юу? Дайчгүй дайчгүй. Тэгээд л ямар цаа чи том ажилтаа явсан. Тэгээд ажлаа сайхан амжуулаад ирсэн. Аяшчи Уу, мөн ирээгүй байгаа. Ажлаа сайхан амжуулсан. Одоо яг явхаасаа өмнө 2 3 хоног сайхан амжиж агаад тэгээд л юу яанда. Нааша одоо мордондоо. Тийм. За, өнөөдөр нэг ийм сонир юу би бас асуумаар байна та хоёр бас. За, тэгээд бас сонсож байгаа нийт залуучуудаас бас бөөнд нь базаад асуучих. Тэгээд та охин бас яг энэ тал дээр өөрсдийнхөө бодлыг хэлээрэй. А, тэгээд гуруулаа энэ удаа зүгээр өөр өөртөө болон нийт Монгол залуучуудаас нэг нэг асуултыг л асууя. Төвшөөд нэг сэдв байгаа асууя гэсэн юм байгаа гэсэн тий. Очроод бас нэг юм байгаа гэсэн тий. Тэгээд тэр талар бүгдээрээ товчон товчгоо ярилцъя гэж бодож байна. Энэ удаагийнхын подкаст тий. Тэхүү. Тий. За, миний асууж байгаа асуулт юу вэ гэхээр
За өнгөрсөн 7 хоног, тэрний дараа өмнөх 7 хоногуудаар энэ нөгөө сошиал ертөнцийн нэг хоёр их нэртэй болох хуйлыг яриад, за тэгэл тэрэн дээр чинь ингээл баахын маргалдсан сэтгэл санаагаа илэрхийлсэн комментууд айгүй ихтэй санал хураалт явагдсан юм байна л да. Тэгэл тэнцэс зарим хэсэг нь нөгөө дэмжээл, зарим хэсэг нь дэмжээгүй байгаад, дэмжээгүй тал нь нөгөө дийлээд, за энэ санал оруулалт одоо хуулийн төсөл бол одоо батлагдах нь бол тодорхойгүй болсон байдгийн байна. Тэгэхээр энэ тал дээр та хоёрын байр суурийг би бас сонсмоор байна. А бас сонсож байгаа залуучуудын байр суурийг сонсмоор байна. Та хоёр юу нэг энэ тал дээр юу гэж бодож байна? Монгол хүн байна да. Тэр одоо яг хууль мөрийг хилцэгдсэн юм уу? Би нэг тийм ганц зураг л харсан. Үгүй ээ, тэр чинь нөгөө ингээд хуулийн төслийг одоо тэрийг ингээд их хурл руу өргөн барья. Энийг зөвшөөрж гин үргэн барих уу яах уу гэд санал хураалт явсан. Яах юм бэ гэсэн дээр одоо татгалзсан Тэр учраас баг тий. баг хурал гэж байдаг бол баг хурлаар Би орсон. тэр нөгөө нэг юуны худалдаа үйлдвэрлэлийн тэнхмээс тэр хуулийг санаачилж одоо тэр улсын хуралд өргөн барих тийм зорилготойгоор санал хураалт явагдсан юм байлээ. 600 хэдэн хүн оролцсон байл туу. Тэр тоог нь сайн нарийн мэдхгүй. Тэр явчихсан. За энэ тал дээр та хоёрын бас байр суурийг би сонсмоор байна. Төвшөө юу гэж боддё? Очроо юу гэж боддё? Энэ яг манай монголчуудад зөв юм уу? Буруу юм уу? Тэ? А дээрэс нь та бүхэн бас өөрсдийнхөө бодлоосоо гадна наана байгаа залуучууд ер нь энэ тал дээр ер нь ямархуу байдгийг зөвөрл өөрсдийнхөө л бодлыг. Төвшөө ихэл. За төвшөө нэг уламжилт ёсоор ихэлсэн дээр байна. Тий, уламжлалт ёсоор. Гэтэвч одоо эрх зүйч мэрэгчлэр төгссөн хүн үнэхээр хууль мөрийг батлагчудаар одоо хуулаа дагах даа. Бич одоо тэгж дарахгүй бол өөрөө нөгөө нэг хууль эрх зүгээр сурсан юм чи үлгэр үзүүлж эхлэхэд одоо дургүй байсан ч гэсэн хуулаа дагах байх гэх юм. Тэгээ хэлчихээр одоо ихнэр сонсчоод бас юм ярих байх тийм. Комитгүн доо одоо тэгээд бас сонилээ одо байж болдгийн болов болдгүй болов би бол яг тухайлц зүгээр нэг сайн мэдэхгүй л байна. Миний өөрийн хувь хүний бодол бол яг зүгээр энэ ч одоо нэгтгэж биш л тэ хоёр дахь гоч бараг болчихж гэнүү ийм яригдж байгаа бох тий. Яригдаад байгаа. Тий. Тий манайх ч одоо 10 сая гаруй хүн амтаа улс гэдэг бас хэцүү л бах л да. Надад бол ер нь нэг санаанд багтахгүй л яг зүгээр эрхтэн хүмүүс бол яг тоглоом жоглоомор тэгэл хуулаа дагандаа тэгэл хилдэгэл баг зүгээр яг нэр хүнийхээ хувьд бодоод нөгөө эрхтэн эмхтэн хүн гэдэг харилцаан дээрээсээ бодох юм бол ус их таатай байдаг гэж магадгүй хоёр эмхтэтэй цуг амьдрын энтер гэж яг зүгээр тэр бол нэг төсөөлөл юм аа юм тийм ээ тэгэхээс биш яг амьдрал дотор ороод ирвэл бас л заваарсан юм болов л доо тийм ээ би бол тэгж бодоод тийм шүү дээ одоо Наацхан жишээ шүү дээ. Нэг их одоо янз бүрийн амьдралтай хүмүүс байгаа шүү дээ. Нэг их нэр загнуулдаг гэсэн бол хоёр хүн нийлчихдэг болох юм шээ. Одоо тэр жишээ нь орой нөгөө нэг бие завн мавн гэж хүмүүс яриад байдаг шүү дээ. Тий. За нэг хүн аргалж бие завдаг бол хоёр хүн аргалж бие завах хэрэгтэй болно. Наацхан. Тэр ч одоо бас ер нь хэцүү л болно гэсэн үг. Тэгээ одоо хоёр их нэрийн хідүү хөхд байх уу? Та мэдхгүй наа чи юу юм бэ? Ер нь ийм хэлэл явчихж байна. Тий, тэгж яриад би өөрөө жоохон ургуулад бодсон чинь айгүй хэцүү болох уу юу? Наа захи цонхны хөшиг хийх дээр одоо хоёр их нэр чинь модалцол баглалаа шүү дээ. Би ягаа нэг юм гэсэн чинь нөгөөдх нь цинкриг хийн гэвэл одоо аль нэгнийх нь талд орж болохгүй, тэрнийх нь талд орч нөгөөдх нь уурлаад ингээд. Би нэг нэвтрүүлэг үзчихсэн энэ нөгөө Галилео юу гэдэг Германы нэвтрүүлэг байдаг байхгүй юу? Тэр нөгөө нэг дэлхийн өнцөг булан бүрийн юм сонин хачин юмыг харуулж маруулдаг. Тэрэн дээр нэг дэлхийн хамгийн олон их нэртэй хүн гэдэг нэг хаанах юм байлээ. Энэ Африк хавцаа байна уу хаан байна. Нэг өв хүн байлээ. Такси гэж жолооч юм. Гүүха тэр нэг 3 давхар байшинтай байл 2 давхар байшинтай. Оо түм юм. Хитэ их нэртэй гэж бай. Би одоо тоомог нь мартчих чи зөндөө хүүхдүүдээ. Тэр өөрөө яг жоохон мөнгөтгөл юм байна л да. Яг тэр нөхөө бас тийм байж болохоор л юм билээ. Яг тэгвэл нөгөө улсын жоохон ядууд болохоор ядуу хүмүүс ихтэй. Тэр нөгөө нэг хүүхнүүд өөрснөө ирээд идэг гинэ. Тэгээд нөгөө үнтэй ч суулчих юм бол хоолныхаа асуудлыг шийдчихнэ шүү дээ. Тийм байна.
одоо наацхийнхаа хэрэглээг тий. Тэр талаараа бас л байдгийн юм шиг үлээ. Тэр ихтэй замбрааг бол их нэртэй байсаа. Хитэн ч хөөхөдтэй гэлээ тий. Тэгэл өөрөө ганцаараа л тэнд байж идэм байлээ. Дунд нь суудсан. Тэгээ нөгөө хүүхдүүд нь том болохоро тэгээ сургууль соёлд явждаг, момчдаг гэл. Тэг. Зарим хүүхдээ барыг танихааргүй юм биш үү? Тэр чи одоо. Гүт тэр таних хүүхдүүд байтал барыг эхнэрээ танихааргүй юм би лээ гэж чинь. Оо тэр нөө том башин дотор чи зүрхөр чамгаа нарлаа гэж. Сайн нөө нэг дэгдэлшлээ би. Сайн байна уу гэд мэдсэн гэд. Манай нэг нэгс багтныг тэгсэнчлээ бодож үзэж явж байгаад аавтайгаа хааж хилээд арилцсан юм. Тэгээд чи яг өөдөөс нь гинт гараад ирсэн чи нэг харсаах байсан гэнэ. Тэгэхээр сайн байна уу та? Бидрэд аавтай аймаг сайн үү гэж. Тэр шиг л юм болдог байлгүй дээ л гэж одоо. Тийм байна. Түмби их нэртэй тийм ээ нэг тайг маяг цулцсан өвөл байлээ. Аа. За тэгэхээр одоо яг энэ санал хэрвээ төгшөө төр орж ирэх юм бол төгшөө бол дэмжихгүй юм биш үү? Энэ бол одоохондоо бол амьдрал. За одоо би дэми бидтэй одоо их тэр одоо 3 3 хөвгтөө юм ч одоо тэгээд яаж явах вэ? Тэгэхгүй зүгээр ганц би юм байгаад сургууль их сургууль мургуулаа дөнгөж төгссөн ч юм уу бол бас нэг арай өөр юм бодож иж магадгүй байхаа тийм ээ. Би одоо хөөлч юм чи хөөлөө дагна магаан гэж байна. Одоо бол дагуулт агчмаар л юм гэхдээ бас одоо. Арай болохгүй юу юу? Арай л болохгүй л байгаа тийм. За за. Тэг. Очроо яах юм? Хөөлөө дагах юм уу? Одоо дагаж гэж бодлаа авах тоо. Гэхдээ ер нь бол нэг нарийн ч юм шиг эсвэл үнэнгээсээ ч юм шиг тий одоо баг 2 3 удаа ингэж яригдчихсан хамгийн анх чинь буянгийн жаргал сайхан анх чинь энийг баг зохиож исэн эхэлж ярьж исэн хүмүүс ингэж яригддаг шүү дээ. Гэхдээ яг нь нарийн 80 хувийн имж хөрлөөтөр лөө тэр тэгж ярьж исэн гэж санагдаад байна. Тий өмнө тэр үндүүл бас тэгж ярьж исэн. Хөрлөөтөр имж нэг энийг ярьж исэн. Тэгэхээр нэг наргааны 80% нь одоо үнэн гэдэг шиг ер нь бол дагдчих гоо үнэхээр хэрэгсгээд байгаа юм уу гэж яг нь саяны юг би яаж харсан бэ гэхээр нэг улс төрийн нэг жоох нэг юм хэцүү байдал сошиалыг намжаахын тулд нэг иймэрхүү юм гаргаад идэг шүү дээ. Аа ер нь сүүлийн үед бас нэлээд талхтаа болцсон уу юу? Тийм. Би жоох уус идэг тий. Тий нэг нь шоронд орохоор нэг том сдэв гаргаж ирээ. Ингээл гард нөгөөдүүлэн маазраал нөгөө хин яасан шоронд орсноо бүгдийг ир мартцсан тийм нэг асуулт дээр нэг баатар гарч ирээд нэг хүн сонь сонь юм яриад эсвэл болвол бас тийм байгаадах шиг үү тийм тэгээ байж ирсэн аа 9 эмэгтэйд нэг эрэгтэй ноогдож ийн гэсэн нэг том тийм тоо гаргаад ирч байгаа байхгүй ямар фотошопор ч хийсэн мэдэхгүй шүү дээ тийм тэгэхээр яг зөвөр 9 эмэгтэй нэг эрэгтэй хүнд ноогдтлоо бас тийм амар тэгээ гендрийн ялгаа бол гаргаагүй л байхгүй тий байхгүй байх гэж би бодоод байгаа юм л та. Тэгээ дээрэс нь хамгийн гол нь одоо нэг юм зориг байх хэрэгтэй шүү дээ. Зөнгө хоёр их хэрэг авъя гэдэг тий. Ямар шаардлага байгаа даа. Өнөөдөр хоёр их нэргүй одоо миний амьдрал хэцүү байгаа юм уугүй тий. Тэгэхээр энэ асуулт хүн амын бодлого ч гэдэг юм уу нийгмийн мэдээллийн талаасаа ч юм уу тийм ач холбогдолтой байна гэдэг бас үнэхээр бодит бол бас тэр шиг тайлбарлаж магадгүй юм тийм ээ. Тэгээ бас нэг бодлоор нөгөө өрх толгойсон эмэгтэйчүүд ч аягүй болчиход байгаа шүү дээ тийм. Тэгэхээр бас өрх толгойсон эмэгтэйчүүдийг одоо юу гэдэг нь нөхөрт гаргах их юм ч одоо хааш. Бас нэг тийм үүгээр би бас тэрэн дээр бол би тэгэж боддог шүү дээ. Одоо өрх толгойсон эмэгтэйчүүд байгаа зөндөө байгаа. Одоо сүүлүү залууж чинь гэж яриад байгаа. А гэхдээ тэрийг өрх толгойлуулсан эрэгтэйчүүд нь бас уулна байж байгаа да. Тэгэхээр тэр чинь нөгөө нэг яг хүүсийн нөгөө нэг юм зүрүү яг байна гэсэн үг биш зүгээр ер нь гэр бүл төлөвлөлт төрс гэдэг юм уу ярих хэрэгтэй юм болов уу? Тэг. Би бас ер нь тэгж бодоод байдаг байхгүй. Тэгэхгүй одоо нэг хүнтэй суугаад дөнгөж одоо хиддтэй ч байдгийг хамаагүй суучаал удаан амьдарч чадлагүй жоохон хүүхдтэй олцоо салчж байгаа хүмүүс хоёр хүнтэй суучвал аа ямаас хэцүү юу? Яах юм бол тоо мэдхгүй одоо тэгээд наа чи бас нэрээ ингэдэ ухаад яриад байвал бас ер нь бараг ярмааргүй болчих юм биш үү? Нилээ. Төвшөө юу гэж бодчих юм.
За би яг наадхи чинь бас яг уншичаад тэгээд нөгөө нэг нөгөө санал одоо энэ хуулийг их хурл руу оруулъя гэдгийг зөвшөөрөөд байгаа дэмжиж байгаа улсуудын ингээд бас хамгийн түрүү хүмүүс сонирхдгийм байлээ. Миний хувьд тэгсэн ямар улсууд нь энийг ингээд сонирхоод идэх юм бол гэдэг. Тэгсэн чинь тэр болохоор нөгөө худалдаа үйлдвэрийн тэнхмээс яасан учраас дандаа компаниудын нэрсүүд нь л гараад ирсэн байлээ л дээ. Тэр зөвшөөрж дэмжиж гэдэг дээр нь тий. За тэгээ энэчнээс би ингээ хэрвээ яг өнөөдөр ингээд Монголд ингээ юу яачих юм бол энэ хуулийг ингээ хэрэгжүүлээ гэд хэрвээ хууль муу санаачлаад ингэх юм бол өнөөдөр яг бид нэр болоод би бэлэн байна уу? Надаас гадна бас одоо яг миний гэргий тий? Одоо яг хандлан суугаа эмэгтэй маань өөрө бэлэн байна уу? Тэр гээд ингээ тооцоол яг төвшөөш ингээ ургуулаад ботсож яг л ингээ гацчих байгаа байхгүй юу? Тий, нэгдүгээр. Тэгээд бас нэг одоо энэ юунд чин за Америкт дээр Австрид дээр ингээд орон орны л улсууд амьдарч байгаа. Тэр дундаа бол энэ нөгөө лалын шашинтын чинь бас олон их нэр зөвшөөрсөн байдгийг штэ. Тэгээ идрээс би ингээд бас нөгөө найзуудаас асуухгүй энэ олон их нэртэй улсууд ер нь яг яадг ингээд. Тэг ингээд их нэртэйгээ ер нь бол яаж амьдрдгийг ингээд гэсэн чинь хуулин дээр байдгийн байна. Тэр хууль нь нөгөө олон нэгдүгürt бол олон их нэр авахыг бол зөвшөөрсөн байдаг. Дээрэс нь хэрвээ одоо тэр эрэгтэй хүн хоёр дахь юм уу гурав дахь их нэрээ ингээд авах юм бол одоо нэг эмэгтэй авахад тичнээ одоо юу гэдэг нь те төөрөгч гэдэг юм уу те долларын одоо тэр хүнийг амьдрагааны баталгаатай байх ёстой гэдэг тийм үзүүлэлт байдаг юм байна. Тэр мөнгөнд үнэтэй байж тэр хүн хоёр дахь эхнэр, гурав дахь эхнэрийг авах эрх нь үүсдэг юм байна. Одоо цалинтаач гэдэг юм уу, нийгэм тичнээ төрний татвар төлсөн ч гэдэг юм уу, тэ? За, хоёрдугаарт гэх юм бол дараагийнх нь хууль нь болохоор юу байдгийм бэ? Хизээс салж болохгүй. Тэгэл насан турш та. Байдгийм байна. Салж болохгүй, нэмж бол авч болно гэдэг. Тэгээ энэ бүгд нь энэ залуучуудыг ингээд дураараа маш олон их нэртэй болох ч гэдэг юм уу, энэ бүгдийн одоо богтлдог гэсэн одоо хязгаарлалдаг гэдэг юм нь бол тайлбарлаж ярьсан надад л хуулиндаа бол ингэ заасан байдаг хамгийн одоо том юм нь. Хэрвээ чи мөнгөтэй авах юм бол чи хэд л бол хэдийг одоо их нэртэй болж болно гэд тэгдэй бай. За тэгээд хариуцлагатай. Тий, тэгээ өөрөө тэр чинь ингээ хууль нь өөрөө тэр хүнийг мангар хариуцлагатай болгочих жоохоо байхгүй. Тий. Тэрнээс биш. За, олон их нэртэй болж болно гэнгүүт л одоо манайхны монголчуудын ойлгож байгаагаар эмэгтэйчүүдийн ойлгож байгаагаар бол за нэг хүнтэй сууч чинь тэр хүнд таалагдахгүй хөөгөө явуулаа, дараагийнх нь ингээ суугаад ингэн мингэн гэсэн юм бэ. Зөв зөв. Тийм тохиолдол байхгүй болчихж байгаа юм. Тэгэхээр нөгөө эрэгтэй гэж чи өстой үнэн барьж байгаа юм. Тийм байна. За. Манайх бас нэг ийм хууль оруулаад ирэх юм бол бас тэр зэргийн судлаж бас нэг юм бодлоготой байх байх та яг үнэхээр байх юм бол тийм ээ. Тэгээд манай Монголын яг өнөөдөр бас нөгөө нийгмийн сэтгэл зүй яг эндээ бол одоохондоо бол хараахан бас бэлтгэгдээгүй. Одоо тэр коммент бичиж байгаа эмэгтэйчүүдийн хүлээж авч байгаа эдр нь бол нийгэм өөрөө энийг хүлээж зөвшөөрөх болоогүй байгаа нь тэр комментийн эсгүүдээс ингээ харагдчих байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол өөрөө ингээд хэрвээ энэ хуулийг батлаач гэдэг юм, энэ хуулийг хилцээд ингээ ирэх юм болов шууд нөгөө айл гэрийг үүмүүлэх маш олон салтууд дахиад энэс болж гарах юм болов гэж би бас бодсон. Зөрчлүүд бол үүс. Тэгээд ийм юмч манад бол хэцүү бахоо. Тэр нийгэм өөрөө бэлтгэдэггүй. Бидний нөгөө нэг эхнэр нөхрийн харилцаа чинь бидний харилцаа болохоор маш нягт байдаг тий. Тэр нэг жоох юм өмчлөх маягтай ч юм уу, би бол бас тэгж удаан дээр байхгүй. Тийм болохоор хоёр хүн хөлийн зөвшөөрч чадахгүй байх л да. Үнэхээр ийм байдаг бол тэр нэг тийм юм байсан. Тэгж бодож байна тий. Тэгэхээр хэрвээ одоо энэ хуулийг бат тий тий би бол яг тэгж байна. Хэрвээ ингэж энэ хууль муу, гэхдээ энэ бол манад бол бүр доороо хийж нэг 50-60 жил бол арай болоогүй юм билэ манайханд. Энэ бол бүр яа. Хоол хийдэг, хоол сайн хийдэг хоёр ихлэрд очих юм бол орой хоол муу тасарч байгаа шүү. Тасарчлаа, тасарчлаа. Тийм. Оо, нөгөө хэсэг дуугаа ойлаад дан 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 д
За за. За тийм энэ тал дээр манай сонсож байгаа иргэдүүд маань бас өөрсдийнхөө бодлыг бас хуваалцаарай. Тэгээ бид гурвын хувьд бол энэ хуулийг ингээд хэрвээ энэ хуулийг одоо гаргая гэ Монголынхаа нийт иргэдүүдээ санал авах юм бол бид гурв бол мэдээж үгүй гэсэн канопиг бол дарах юм бэ. Тэгээ шалтгаан нь бол сая ингээд хилчлээ. А хэрвээ та бүхэн бас өөрсдөө яг хэрвээ танаас иргэдүүдээс ингээд юм санал хураалт явах юм бол та яг ямар канопиг дарах вэ? А тэгээд яагаад гэдэг тайлбар бас бичээрэй гэдгийг бас коммент хэсэгт бичээрэй гэдгийг бас сонсож байгаа уусуудаасаа хүсэх байна. За. За дараагийнх нь асуултыг хинээс асуух уу? Хин эхлэх вэ? Очроогоос эхлэе да одоо уламжлалт. За тийм. За очроод ямар юу вэ? Би би нэг 4 хоногт нэг мэдээ уншаад. За. Гэсэн чи тэр нь юу вэ гэсэн чинь энэ амиа хорлолтын талаар байгаа даа байхгүй юу? Одоо юу гэдэг амиа хорлосон иргэдийн 84% нь одоо ирчүүд байна гэл. Тийм нийтлэл байна. Тэрийг унссан юм. Монгол уу? Тэгээд тэр нь бол тийм Монголд 2017 оны юугаар гэж судалгаа гэж байгаа байхгүй юу? 17 онд болохоор 84% нь ирчүүд байна. Дээрэс нь Монгол улс 100 мянган хүн дутанд 28 хүн нь амиа хорлож байгаа гэж байгаа байхгүй юу? Тэгээ энэ үзүүлэлт нь болоход дэлхийд 3-рт ордог үзүүлэлт гэнэ. Тэгэхээр энэ амиа хорлолтын талаар одоо зөөр ингээд одоо би ингээд сонсдог юм л да. Хөөе тэр чинь амиа оролцсон гэж чи. Хөөе энэ чинь гэсэн гэж штэ гэх нэг амар амар мэдээ ирдэг хөхгүй. Аа. Хиний чинь гэсэн гэж штэ гэж ингээд. Тэгэхээр би одоо бодон яагаад хүмүүс амиа оролцдог юм бол. Аа. Гэж бодоод байгаа юм. Тэгэхээр одоо энэ талаар одоо хоёроос асууил гэж бодсон юм л да. За. Төвшөөгөөс эхэлхүү. Би сая дөнгөж сая ярьсан учраас юу гэж бодлоо? Аа, чи сая ярьсан бол одоо би ярих та. За. Би сонил юм байна. Би бас нэг юу гэж би өөртөө ингэж бодож байгаа юм байна. Хүн яагаад амиа оролт юм болмол гэж. Аа. Тэр нь сонсогч л байтга л та амиа оролж ингээд би дээр бас нэг юм мэдээ үзсэн чинь тэгсэн байсан нөгөө нэг амиа оролж байгаа хүмүүсийн нас нь улам залуужаад байгаа гэдэг. Тэгээд бас тий харамсалтай л одоо тэгэд яадаг юм бол хүн сэтгэл санааны гинт хүчтэй цочроод тэгдэг үү тэг нэг бас тийм байж болох юм шиг санагдаж байна л да. Гинтийн цочролоос болоод нөгөө яг ямар шийдвэр гаргахаа мэдэхгүй ч юм уу тэ. Эсвэл бол хитрхи нэг юмнаас их няцдаг мяцдаг ч юм уу. Тэгэл юмны төгсгөл ирж байгаа юм шиг санагддаг гэж магадгүй л ингэж сая бодлоо. Тэгээ ер нь яаж ч бодсон тэгэл уулын амьд явах сайхан л баймаар юм тийм ээ. Амьдрал явах та тэгэл нэг өнөөдөр муухай байна, маргааш гоё байна гэж хүн болго өөрснийхөө ингээл боломж олцоо одоо нөгөө амьдрж байгаа хэм маягасаа тэр ингээл мэдэрж байгаа юм чи бас яг нэг хэцүү зүйл тохиолдсон ч гэсэн ард нь гарахын төлөө явах хэрэгтэй байх л да. Би бол тэгж боддог шүү дээ. Хүн ер нь өөрөө өөрийгөө аврах хүчин хүн өөрөө л гэж боддог шүү дээ. Одоо шинэ яг та хүн болгонд их олон найз нөхөд байдаг, ихнэр хүүхдүүд байдаг шидэг юм уу? Яг ийм тулцсан бас нэг үе байдаг шүү дүнд. Аа. Байдаг юм шиг санагдаад ийм надаа. Яг яахаа мэдхэ болцсонтэй нэг яг нэг шийдвэр гаргах хэрэгтэй болоод а тэгээ зөвлөчихөөр яг хинтээ зөвлөх одоо эсвэл би өөрөө тэгдэг байж магадгүй хүн болгонд бас тэгдэг юм байна. Нэг хүнд би бол тэгшил хэлэх гэдэг байхгүй тоо хүнд нэг юм яг ганцаараа л туулах хэвээр нэг тийм юм байдаг юм шиг надад санагдаад ий тээ. Аа. Одоо тийм үе гэдэг үү эсвэл бол тийм асуудал гэдэг үү а тэрээс өөрөө яг ганцаардал гэх үү одоо ямар нэгэн асуудлыг шийдэх гэдэг тэгээ зөвлөх гэхээр хинтээ зөвлөхөө мэддэггүй ч юм уу тий. Аа. Тийм зүйлээс болоод ийм өөрт маш хэцүү санагдаад сэтгэл санаанд цочирдоод ами орлоод идэг гэж бас магадгүй зүгээр би бас яг нэг урд нь бодож байгаагүй болохоор бас яг одоо тулгумда сайн хийж мэдэхгүй байна л да. Тэгэхээр яг зүгээр бас яг хэрвээ тийм нөхцөл хүнд нөхцөл байдал үүсэх юм бол а өөрөө өөртөө итгэж одоо өөрөө өөртөө туцалнаа л гэсэн л бодолтой л одоо сэтгэл зүгээр бэлэн байлгаж явах хэрэгтэй ч гэдэг юм уу бас нэг тиймэрхүү юм ийм тийм байх л хэрэгтэй байх гэж би боддгийн. Хүн ер нь сэтгэлийн амьтан гэдэг шүү дээ. Тэгээд ямар нэг юм хүний сэтгэл зүгээс л болдог байлгүй дээ. Одоо тийм амиа хорлолт ч гэдэг юм уу, жишээ нь гинт өрөх ч гэдэг юм уу.
тийм юмнууд одоо тэгэл тэрнээс л болдог үлгүй. Тэгэхээр өөрөөгөө хянж идэг а болж байгаа явдлыг яг боддоор харж идэг бас байх хэрэгтэй юм шиг байна. Хитрхи их нөгөө нэг сэтгэлийн хөдөлгөөнд автахгүйгээр тийм ээ. Бас магадгүй нөгөө сэтгэлийн хөдлөлөөр бас нэг тийм үйлдэл хийждэг хүмүүс байж магадгүй л дээ. Гинт сэтгэл нь нөгөө цочрохоороо одоо ингээл давчгүй нөхцөл байдал үүсчлээ гэж бодоод одоо өөр гарц байхгүй. Жишээ нь би нэг юм санала. 90-ийд онд шүү дээ. Би жоохон байхад нөгөө ардын ирэх гэсэн юм байдг үзсэн шүү. За. Тий. Тэрний ардлын нүүрэн дээр ингээл нэг жижиг сайж ховж байдаг байсан. Одоо ховж тань мэдхүй юмнууд хоёр нарны хооронд гээд булан байдаг байлаа шүү дээ. Аа тэгээд тэрэн дээр нөгөө нэг тань мэдхүй юм их байдаг. Одоо жишээ нь дэлхийн ертөнцийн тухай, энэ тэнд болж байгаа сонин ажны тухай, эсвэл нэг жижиг сажиг тийм хэрэг мэрэгүүч юм уу товчхон. Тэрэн дээрээс би уншижсэн байхгүй юу. Аа намайг тэр жоохон багт нөгөө нэг ийм рокки нэг одоо ингээд буцаад мод болж ин да тэр нэг сахиу юм хүрэн байдаг ш нь баахан юм төмрөө юм та юм мүс мүстэй тийм ах нар их өмсдөг байж байгаа тэгсэн чи Монгол дулсан гэсэн тийм юм авч өгсөнгүү гэж аав ээж хоёртоо уурлаад хүүхэд нь амиа оролцсон гэд тийм юм уншижсэн. Тэгэд тэр яг нүүн шилжилтийн насан дээрээ байсан учраас тэгэл гомдоод ч юм уу хохрох гот ч юм уу те нэг шилжилтийн үед чинь нэг тийм байдаг ч л нэг тонер хат ч юм уу нэг тийм сэтгэлэн сэтгэл санаа тогтургүйч байдаг юм уу тэр үед яа гэв. Тэрийг би анх нэр амин орлогд тухай би тэндээс уншиж байсан юм байна. Тэгээд би хайхч байсан. Яасан сони юм бэ? Ганцхан күүртэг авч өгөөг нь төлөө тэгээд үхчихэж байгаа юм баг. Тэгээд ягаад гэвэл би нөө жоохон багта үхнэ гэж бодохоор л айгаал ойлаад идэг байлаа шүү дээ. Хаяа нөгөө нэг ганцхан болоо юм бодлоо тэгээд үхчих янз бүр юм боддог байлгүй. Тэгэд би нэрээ нэг үхнэ гэж бодоол ойлж ийсэн. Хизээ нэг цагт үхэндээ хөгшрөөд үхнэ гэж. Тэгээ би өөрөө нөгөө нэг би өөрөө тийм бодолтой учраас хүн нөгөө нэг күүртэг авч өгөөг нь төлөө үхсэн гэхээр надад айгүй сонир санагдаж ийсэн. Ямар сони ийм бас байдаг юм байна та. Ягаад энэ ах одоо ингэж юм бол гэдэг одоо ах чим ихч чим өмдөхгүй нэр мэр нь байгаагүй байлгүй дээ бодвол. Тийм миний хувьд бол нэг тийм л бодол байна. Би бас нэг урд нь яг тэр тухай нэг сайн бодож байгааг болохоор яг тийм ийм байдаг гэж хэлчих юм байхгүй байна л да. За миний бодлоор болохоор энэ дээр болохоор ингэж бодогдоод байна. Энэ нь болохоор нөгөө өөрөө яг нийгмийн сэтгэл зүйтэй л ерөөсөө шууд холбоотой л асуудал л да. Манай Монгол тэр дундаа би бас наад мэдээлэлээс ч бас харж исэн санагдчих. Тэр дусаа энэ нөгөө нэг бүр сүүлийн энэ нөгөө 2-3 жилд бол бүр энэ нөгөө амиа хорлтын насан ч хүртэл залуутсан гэж тэр цагтаагийн нэг эмэгтэй ярьж ирсэнийг би сонссон. 10 настай болсон гэлөө те. Тэгээд энэ олол ингээ манай Монголд бол бүр ингээд одоо бүр ингээ ёстой л нөгөө гамшигын хэмжээнд очисон асуудал болж байна. А тэгээд дээрэс нь ядуурлалтай холбоотой болж байна. Тэг хүмүүс амьдрах итгэдэггүй болоод тэг амьдрал өөрөө хүмүүсийг маш их ядраач цөхрөөж байна. Тэгээ эндээс юусэн холтыг гэдэг а одоо нөгөө тэр чингээс хувьчилж хилээд байгаа юм л да. Амиа хорлолтуудыг, шалтгаануудыг. За мэдээж нийгэмд бол энэ ядуурл итэр бол маш их одоо амиа хорлоход нөлөөлж байна. Нийгмийн өөрийнх нь ядуурл. А дээрэс нь энэ нөгөө нэг сүшиг бишрэл бас айгүй их нөлөөлж байна гэж байгаа байхгүй. Одоо янз бүрийн энэ нөгөө одоо шашингууд орж ирээд хэрвээ одоо чи ингээд юу ячих юм бол одоо тийм одоо юу гэгэрэл төрн юу яан маань хэтэрсэн чинь одоо ингээд энэ нөгөө нэг одоо энэ нөгөө манад ч одоо энэ шашны асуудал маш чөлөөтэй шүү дээ. Хинч ямар ч шашин чөлөөтэй оруулж ирж болно. Тэгээ манайхан чинь нөгөө шашин шүтэх юу нэг ингээд нөгөө хүний эрхгээ ойлгоцсон. Тэгтэл тэрийг бас ингээд бас ингээд улс өөрөө хянжаах хэвтэн байлээ. Тэр дундаа энэ нөгөө залуу өсвөр насны хүүхдүүдийг ингээд маш их одоо тэг ян зүрийн буруу юмд одоо нэг хэсэгч тэр нөгөө цинкэр халим гээл нэг айхтэр юм байгаа тэрнээс болж айгүй олон хүүхдүүд бас байшин дээрээс үсэрч амиа хорлсон шүү дээ. Тийм үү Монгол дөө. Тий. Тий шүү дээ. Тэгэхээр чи ийм мэти энэ нэг юм одоо манай Монголд энэ талын юм нөгөө хитрхий чөлөөтэй байгаа учраас энэ дээр ингээд манайхан бас нэг ингээд нэг бодлого хэрэгжүүлэхгүй бол а дээрэс нь одоо яг энэ би энэ шивэдэс бүр ингээд хараад байгаа байхгүй. Шивэдийн нийгмийн сэтгэл зүйх болвол бүр өстө тултлан бэлтгэдэг юм байл. За тэрийг яаж бэлдээд ийнүүхээр энэ
өсвөр насны хүүхдүүдийг тэр дундаа, за тэгээ бүр бага наснаас нь сургууль болгонд, дүүрэг болгонд энэ нөгөө нэг одоо кротер гэж хэлээд иддэг байхгүй. Одоо одоо сэтгэл зүйч юм да. Ингээд ингээд дүүрэг дүүргээр нь сургууль сургуулаар нь хүмүүс ингээд хуваагаад тавцсан. За тэгэл хүн хүнтэй тэр хувааж авсан өөрийнхөө хариуцч авсан хүн хүнтэй ингээд тулж харьцаж уулзаж ямар асуудал байна юу болохгүй байна тий одоо хүн болгонд асуудал байдаг юм дээ одоо жишээ нь өнөөдөр төвшөөд өнөөдөр очроод асуудал байгаа а тэр асуудлаа өнөөдөр дотроо бухимдаад тэр болгон өөрийнхөө дотныхоо ээж аавч гэдэг юм уу тэр болгон дотныхоо хайртай эхнэрдээ ч гэдэг юм уу ингээд яриад ингээд уудлаад чаддгүй юм байл та. Тэгтэл тэр кротер гэдэг ага сэтгэл зүйчтэй уулзаад нэг өдөр ингээд цаг аваад уулзаад ингээд гараад ирэхээрээ тэр асуудлаа шийдэх замаа олцсон байдаг. Дээрээс нь ингээд тэр бүх хар юм аа ингээд хаяад нэг сайхан болчоод тэгээд буцаагаад нийгэм рүүгээ гараад ажил хөдөлмөрөө хийдэг. За тэгээд энэ нөгөө нэг ажил хөдөлмөр дээр байгаа нийгмийн сэтгэл зүг бэлтгэдэг, ажлын хамт олонны нийгмийн сэтгэл зүг бэлтгэдэг ингээд зүгээр л ингээд байнга ингээд хөтөлбөрүүд ингээд байдаг юм бэл. Тэгээ энэ өөрөө ингээд энэ нийгмийг өөрөө ингээд ирүүлжүүлээд байгаа байхгүй. Энд тэгээд эднийхэн одоо хамгийн одоо тэр нөгөө одоо кротрууд гэдэг аа энэ нөгөө нийгмийн сэтгэл зүйд тэр хамгийн их тулж ажиллаж байгаа улсууд нь бол одоо энэ хар тамхинд орсон, хар тамхи татаад байгаа хүмүүстэй одоо тэрэн дээр маш их хүч хайж ажиллаж байгаа юм билэ. А тэрнээс биш одоо бусад одоо ингээд ядуурлаас болоод одоо ингээд бүр цалин мөнгөгүй болоод өрөнд ороод ингээд бүр яахаа мэдгүй энэс болж амиа хорлож байгаа хүмүүс бол за барагтаал бол байхгүй билэ эднийд бол. Тийм. Тэгэхээр эдний коротрууд одоо тэр нөгөө сэтгэл зүйчт болоод нөгөө нэг юун дээр за тэгээ бас нэг ийм нэг юм гарсан тэгээд тэр юун дээр би бас уншижсэн байхгүй. Одоо жишээ нэг өсвөр насны хүүхэд тэгээ одоо ингээд надад өнөөдөр яг үүндээ ингээд нөгөө амьдралд одоо ингээд амьдрах зориг алга, мөрөөдөл алга, хүсэл алга, тэмүүлэл алга гэдээ өөрийнх нь Instagram хуудсан дээр ингээд бичцэл юм байл та. Би ингээд зүгээр одоо зүгээр л амьд л байна гэж байгаа байхгүй. Амьд л байх юм байна гэд. Би зүгээр л амьдарч ийн гэл. Тэгсэн чинь тэр доор нь одоо өөр чи тэгвэл амьд л байгаа юм бол одоо нэг найзсан ч юм уу те. Өө тэгвэл чи одоо баагаал идэл тэг ингээл амьдрах юм биш тээ чам мөрөөдөл юу байхгүй бол гэд тэг хэд хоногийн дараа нөгөө хүн чинь ингээд өөрийг нь тэрийг ойлгоод амхандаа тэр чинь юу хүсээд байна уу гэхээр ингээд өөрийг нь ойлгоод өөртөө нь ярилцаа тийм хүнийг л тэр сошиал хамгийн сүүлд эцсийн байдлаар хүссэн байгаа байхгүй тийм бай. Тэгээд тийм комент ингээд бичснээс болоод тэрийг ингээд тэр хүн ингээд амиа хорлоход түрээд ингээд байхгүй болж байгаа байхгүй тэр нийгмээс ингээд арчиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүх байдлыг одоо тэр бол энэ бол нөгөө шивэд Монгол тус үйл явдал байгаа байхгүй. А хэрвээ би тэр ингээд уншичаад хэрвээ энэ ингээд асуудал нэг хүүхэд одоо Instagram дээр яг ингээд бичсэн байсан бол за энд бол шууд бүх юм болчих واخхой. Энийг бол тэрний найз нөхдөн шууд өөрийнхөө хайрцдаг кротер дүү дүүрэг рүү нэтэр ингээд хилээ шууд хитэн ингээд тийм нэг арга хэмжээ аваад а манай Монголд ингээд энэ бүгд ингээд сошиал ертөнцийн дээр ингээд жахад нэг зүгээр инээгээ шоолоод өнгөрөх ч юм уу эсвэл зүгээр хэвийн нөхцөл шиг өнгөрөөдөг тэгтэл энэний цаана ямар айхтар үйлдэл тэр хүний хүлээж байна гэдэг юм ингээд эндчэнэс ингээд харагдчих байгаа байхгүй. Тэгэхээр манай Монгол одоо нөгөө зайшгүй нийгмийн сэтгэл зүйчд өнгүүлэгдээд байгаа цаг хугацаанд ирчээд байна гэдэг л юм харагдаад. Энэ сэтгэл зүйчийн талаар чи их юм дээр ярьлаа даа гурлаа тий. Энэ ингээ өгүүлэгдэт байгаа учраас яг ингээ хүссэн үсээгүй яг энэ цаг дээр очичоод байгаа хөөхгүй. Тий. Одоо энэ сошиал дээр үүслийн фэйсбүүк дээр үүслийн осор жамаа гэж хэдэг хүүхдүүд мөхтүүд бичлэг хийгээл тахаар доор байгаа комментүүд уушгаар ерөөсөө чи амиа орлооч гэл. Тий. Ингээж яхаар өхөөч гэл ингээ. Гүр ингээ зүхэд байгаа хөөхгүй тий. Би бас айд ингээж яхаад нээр амиа орлооч гэдэг. Одоо ингээчүүл ингээчих үү гэл. Аа. Тэгээ бас би тэгж бодогдоод байдгаа. За сэтгэл зүйч төр бүгдээ очдгүй маа гэхээ байх хэд хүүхдүүдтэйгээ сайн ярилцдаг байгаас тийм. Дээрээс нь энэ ялангуяа эрэгтэй хүүхдтэй ярилцахгүй бол өөлөнгүүт л за эрэгтэй хүүхд үйлдэг юм. Өөр онсуу хүүхд чимээг бол. Тэгэл ерөөсө тэр хүүхдийг ерөөсө тэгж сэтгэлээ ингэж нээх нь ерөөсө оо хүлээж авч чадахгүй эцэгчүүд нь. За чимээг эрэгтэй хүүхд үйлдэг юм чи дугаал. Тэгээ нөгөө хүүхэд нь явсараа байгаад хамаг юм дотроо ингэж одоо бугшиж байсараа байгаа тэгээд юм сэтгэлийн тэнхээгүү болцооцсон тийм.
бүх химиг ингээд дутагшаагаа нуудаг. Тэгээд амьдралд нэг хэцүү юм гараад ирэх нь хүнд хилч чадахгүй. Бүрийг болохоор тэгээд амь орчлон боловч судалдаг байхгүй. Тэгэхээр одоо хүүхдүүдтэйгээл сайн ер нь ярилцаж юм нээлттэй болгомор юм шиг байна. Одоо энд байгаа хүүхдүүд ч үнэн нээлттэй тий. Тэгэл нэг бид нар ч нэг ингээ хүндлээд байдаг шүү дээ. Сайн байна уу та гэж авч том үнийн өдөрс чи ингэж хэллээ гэл ингээ. Энд ерөөсө тийм байхгүй. Тэгэл ерөөсөө л баг найз үуч шиг өвөө байсан ч өвөө гэж дууддаг чигээр нь дуудаал. Тэгэл ингээ хүндэл байдаг ч гэсэн илүү нээлттэй тий. Манай тэр бүр хитрхийн хаалттай. Тэгээд нэг хүүхд юм ярих гэхээр л хаалт тавиал чи чимээгүй. Томчуудын дунд яраанд орлоо. Чи чимээгүй эрэхтэй хөлт үлдгүй ингээл. Тэр хэдийн юм шиг санагдаад. Энэ нийгмийн сэтгэл зүйдэр би дахиад нэг юм хэлэх үнийг холбоод одоо яг Шведэд байгаа монголчуудад одоо яг өгүүлэгдэт байгаа юм чинь одоо бас нэг ийм байгаа байхгүй. Одоо энэ бас нэг сэтгэл зүйн асуудал байгаа байхгүй. За одоо энд яг Шведэд байгаа монголчуудад хамгийн том асуудал, хамгийн том проблем юу болж ийнү гэхээр за нөгөө Монголоос ирсэн хүүхдүүд нь гайгүй а энд төрж өссөн хүүхдүүд одоо асуудал болж ирж байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхээр яагаад нөгөө аав ээжтэйгээ таарахгүй. Одоо аав ээж нь за тэгээ хүүхдээ хураалгаж байна. Аав ээж нь нөгөө Монгол маягаараа нэг жоохон цохоод одоо юу ачдаг зодчдаг ч юм уу тий. Зодсон болоод хувирчдаг. Жоохон чанхан дуугаар ингээ загинчул тэгээ занл хийсэн болоод хувирчдаг. За чамаг ээж тэх юм бол нөгөө манай монголчуудын нэг эртэр биес нөгөө нэг уламжлагдаж ирсэн. За ёстой цусыг ч холин шүү. За чамаг ээж ингээд ёстой мөчижээ санжигнуулна шүү өтергээ. Бид нар ч нэг тэгэл ингээд загнуулдаг үсэн штэ. Үсэн штэ. За яг эний чинь нөгөө нэг бид нар ч одоо ингээд нөгөө аав ээжээсээ тэгээ загнуулаа өсчихүн хүн чинь хүүхдээ яг ингээд загнахаар хүүхд нь ингээд яг энд өссөн хүүхдүүд ч яг тэр чинь ингээд яг боддоор хүлээж аваад тэгээд нөгөө нэг кротер гээд байгаа нөгөө цаашаага ингээд яг орчуулад хилчдэг юм байна л да. Аав намайг ингээд мөчийг ингээд санжуулна гэсэн намайг ална гэсэн намаг тэрийг ингэхгүй бол чамаг ингэн гисэн гэд ингэнгүүтл нөгөө асуудал чи үүсээд хүүхдийн хураагаж авах чи хүүхдээ ингэсэн тэр гэд ингээд асуудал үүсээд ингээд юу болчихж байгаа бохоггүй. Аа. Тий. За тэгэд энчэнээс олоод маш их олон монголчууд одоо хүүхдээ аваад Монгол руугаа буцчихжээ. За яагаад вэ гэхээр энд хүүхдээ хураалгуулж хүний хүнд өгчээснээс зүгээр л Монгол руугаа аваа явъя гэд. За тэгээ энд чинь одоо жишээ нь ингээд ахトゥ хоёр ингээд хоёр хүүхдэд айл байлаа гэхэд ах нь хэрвээ ингээд ямарваа нэг асуудал үүсээд хүүхд ахыг хурааж авахар болно шүү. Дүүг нь бас хамтд нь авдаг юм бэ? Аа за. Тэр чинь ингээд гэр бүлийн хүүхдүүдийн аав ээж нь асуудалтай ах юм болвол. За тэгээд энэ дээр одоо тэр тухайн үед тэр энэ дэр юу ажиглагдаад байна вөхөр хүүхдийн өөрийн сэтгэл зүй болохоор одоо Шведэд юм уу гадны энэ соёлд амьдрах юм нь бол ингээд бэлтгэгдсэн байдаг. А манай монголчуудын одоо хувьд болохоор хэдий олон жил ингээд гадаадд амьдарсан ч гэсэн манай монголчуудын сэтгэл зүй бэлтгэдэг одоо юм бэлтгэдэж чаддгүй. За одоо жишээ нь ингээд хүүхдүүд ингээд гэр бүлэрээ ингээд цайц уугаал хоол ундаа идэл байж итэл энд өссөн одоо тий энд өсөөд энд хүмүүцсэн 10 хэд настай хөхөд зөвхөн өөрийнх нь тавгийг авч аваад угаагаал хураачдаг. А тэгтэл тэнд байгаа аав ээж нь үчи яагаад энд бусад дүүнэрийнхээ бусад аяг тавгүй угааж байгаа хураахгүй ангууд уучлаарай та нарын аяг тавг энэ би өөрийнхөө аяг тавгийг л угаацсан гэл тэнгуут нь энэ дэр манай аав ээж нэр бол одоо ингээд биднийхээр бол ингээд тэр ширэн дээр байгаа нэгэнт л аяг тавгүй хурааж байгаа бол ингээд бүгдийг нь аваад угаагаал цэвэрлчмээр байгаа хөөхгүй тэгтэл энэ дэр бол ингээд зөвхөн өөрийнхөө өмч энэ бол аав юм энэ бол ээж юм яагаад би хийх ёстой гэж яагаад би хураах ёстой гэж гэдэг юмыг асууж энчэнээс болоод ингээл нөгөө нэг энэ нь юу энчэнээс юу харагдаж байгаа нөхөр бид нар өөрсдөө энэ нийгэмд одоо амьдрах юунд тасаагүй нэг бидний сэтгэл зүй харах бэлэн болоогүй байгааг л илэрхийлээд байгаа юм. Тэгээ энчэнээс болоод маш хүмүүс одоо хүүхдээ буцаж авч Монгол руугаа явж байгаа. Юу тэгж боддгоо штэ нэг бодлын бас тэр эцэг ихийн буруу биш уу хаа? Энд бол эцэг ихийн буруу биш л дээ тийм. Тэ өссөн хүмүүжил тийм бид нар өөрсдөө нөө багтаа шал өөр байсан. Тэгээ одоо нөө цаг үе өөр болсон. Тэгээд өөр газар ирээд амьдрах юм бол орчин шал өөр, соёлын шал өөр. Аа тэгээд тэр соёлд нь хүүхдүүд нь цэцэрлэгээс ахуулаад автоматар суралцчихж байгаа байхгүй юу? Яг тийм хүүхдүүдтэй тэгэхээр яг тийм хүүхдүүд би бол тэгж боддгийг зүгээр.
Яг тийм хүүхдүүдийн дунд орчих юм бол хүүхдээ өөрөө хотго бодно шүү дээ. Эднэр юм байхад би хараад өөр ингэж. Тэгэхээр бас их сонирн байдалд орчихно л да. Тэгэхээр нөгөө тэрийг нь эцэгх нь бүлийн зөвшөөрч чад. Тайлбарлахад бас хэцүү. Хүүхдтэй нөгөө тайлбарлаж өгөхөд хэцүү болчихж байгаа байхгүй. Тэгээд чи монгол хүн болохоор ийм ээ гэж хэлэлтэй нь биш. Тэгэхээр одоо монгол хүн болохоор л тэгдэг гэдгийг хүүхд ойлгож шүү. Эсвэл бол бид нэр багтаа ингэдэг байсан гэж хэлэхэд бас хэцүү болчихно. Яагаад гэвэл тийм одоо чинь тав курах төрөл тэгж байгаа юм чи бид нар багтаа ингэдэг байсан гэх юм бол хүүхд хэлнэ шүү. Таны бага асуудал бол таны л асуудал шүү дээ гээд. Тэр бас ийм сонин эцэгнийх нь өөрснөө нэг тийм бас юу л бахал да сонин байдалд орчиж байгаа л бахал да. Тэгэхээр манай байршил цаг үеийн солигдож байгаа болохоор тийм ээ. Тэгэхээр гадаадад хүүхдтэйгээ цуг одоо бүр бүх насаараа амьдрий гэж бодож байгаа бол манай Монгол ээж аав нар энэ талын юмыг айгүй сайн энэ бол зүгээр хамгийн элементарны жишээ. Тэгээ энэс өшөөгээ цаашаа ингээ зөндөө жишээнүүдийг ярьж болж байна. Тэгэхээр энэ мэтчлийн ингээ асуудлууд ингээ үүсэд ирдэг юм байна. Энийг бид өөрсдөө хүлээн зөвшөөрч өөрсдөө бидний нийгэм рүүгээ яг хүүхдтэйгээ адилхан орж өөрийнхөө тэр багт өссөн тэр орчин тэр одоо жишээ нь Монголд би багтаа ингэдэг байсан гэдэг имийг авч хайж эвлэржээж хүүхдтэйгээ энэ нийгэм амьдрах ёстой болж байгаа байхгүй юу? Ёстой тэрх байх та тэгээд нөө усын нуул ёсын дагана гэдэг шүү дээ. За нэг юм хэвсэн жигсэн хажуугаар нь бас өөрснийхөө юуг бас ойлгуулж явах хэрэгтэй гэж би боддгийн. За яг гоо тийм байж болно л доо мэдээ цаг үеийн өөр болчиход байгаа чи тэр нь дасан зогцож бас нэг тийм байдалтай байх хэрэгтэй. А гэхдээ бас Монгол ах уу гэж ийм байдгаа гэдгийг хүүхдүүд бас хэлж ойлгуулж явах хэрэгтэй. Яг баян завинж одоо зодохтой биш тийм ээ. Бид нар болохоор эднэр болохоор ингэж нөгөө нэг хувь хүн талаасаа хөгжүүлж амьдрдаг хүмүүс. А бид нар бол гэр бүл талаасаа хөгжүүлж амьдрдаг хүмүүс ээ гэдээ ялгааг нь хүүхдэд зүгээр ойлгуулж өгөх хэрэгтэй байх л да. Би бол тэгж бодож байна. А тэгэхгүй бол яг уу бид нар заавал ингэдэг гэр бүлээрээ ингэдэг чи нэг аяга барьж авсан бол гэр бүлийнхээ аягыг бүгдийг барьж ав энэ төрөө бол бас жоохон хэцүү тий. Тэгэхгүй зүгээр ер нь яг уу болно энэ буруу биш. А гэхдээ бид нар гэр бүлээрээ ингэж бид нар ингээд бие биенийгээ хайрлаж явах ёстой. А гэр бүл гэдэг чинь юм нэг баг тийм ч үстэй. Бид нар ингэж бид нар бол одоо багаараа тоглодог тоглогчид гэдгийг л хүүхдэдд л ингэж хэлж өгж явах ёстой байх гэж би боддгийн өөрөө. Тийм. Дандаа ганцаараа юм хийсэн одоо нөгөө сум хуулдаг жишээ биш тийм. Тэр бол уулын гой дээр үе сонгодог жишээ байгаа байхгүй юу? Би нэг тэрийг ярих гэж баларсан шүү дээ. Хүүдээ нэг тэрийг ярьж цэцрэхгүй юу гэж. За. Тэгээ нэг сум ингээд хугал гээд тэгээд хүүхдүүд нэг нэгээрээ олоод хугалсан мугалсан гээд би нэг мод авчир дали нэг хуглаатах энэ гээд. Тэгээл нэгэр нь болохоор хугалж байгаа. Тэгээд өгсөн чинь дараа нь нэг хитэн ширхгээг өгөөд али одоо ингээд олоолоо олоод хүчтэй байдгийн одоо ингээд юм дийлдэхгүй мэлдэхгүй ивэл нь барьна гээд. Хуглаатах гэсэн чинь арайч хуглаагүй тэгснэ нөгөө тэгж оролцороо хугалч. Тийм тэгэхээр хүүхэд тэгэл би тэндээс нэг л юмыг ойлгосон. Юуг ойлгосон бөхөр хүүхэд юмыг шууд л хүлээж авд юм байна тийм ээ. Би бол тэрнтэй чи амар юм ярьж байгаа байхгүй юу? Амар цаад утгатай юм яриа л тийм. Өөлийг шиг юм байна. Тэр үедээ бас нэг өө бүр чи юу өөлийг харсан бол гайхна намаа. Хажуу зогсоод али би углая л гэсэн. Тэр шиг би чи зүгээр ингээл сургаад л тийм. Одоо ингээд эртний юм юу байна ингээд ингэжсэн ийм түүхтэй мөхтэй гэж нөгөө нэг хүн болоо юу ч хийж чадахгүй олуулаа болвол хүчтэй байдаг али нэг хугалдаа оролцоороо хугалчтай яа. Тийм тэгэхээр яг хүүхэд шууд тусгаж авдаг болохоор бас нэг тайлбарлаж байгаа жишээ юм шин дээрээ ч гэсэн бас бодох хэрэгтэй байна л гэж би өөрөө бодож авсан ойлгож авсан юм. Би яг наадгийн чи бас нэг ийм юм дээрээс харсан байхгүй одоо жишээ энд нэг хүүхэд нь одоо нэг 19 гараад 20 хүрж байгаа. Тим нэг аав ээж байгаа аахгүй. Тэгээ яг том хүүхэдтэй тим хүүгээ ингээд том хүүгээ ингээд тэр насан дээр нь очиход дахиад нэг хүүхэдтэй олсон юм байл та. Тэгтэл нөгөө хүүчин болохоор ингээд тэр дүүгийн дүү а гэхдээ хизээч одоо бидний ойлголтоор бол за одоо 19-д 20 хүрж байгаа мэтэж тим хүүхэдтэй юм чи мэтэж дүү ээж дээр туслаад
жигхэн одоо нөгөө дүүгээ асраад ингэнэ гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгтэл ёстой уучлаарай, дүүдээ өстэй нэгч хүрэхгүй. Дүүгээ ингээд та хармаар одоо аав ээж нь салхинд гараад ирэх чинь баян хүүхдээ ингээд аваад явна. Тэг яагаад ингээд харуулж болтгүй юм энэ төр ихээр ингээд нөгөө хүүхд нь юу гэж хэлдэг гэж ингээд та хоёр ингээд өөртөө болноо, бид хоёр хүүхдтэй болноо гэж өөртөө ярилцаа зөвшөөрөө хоёр хүүхдтэй болсон. Энэ хүүхд бол хоёрын асуудал гэж байгаа байхгүй. Тэгэд хардггүй ингээд бүр ингээд тустай байдаг. Аз яг хуу заримдаа ингээд дүүмүүгээ ингээд саатуулдаг. Ингээ өөрөө ингээ хэрвээ хүсвэл а өөрөө хүсэхгүй бол тэгэл ингээд өөрийнхөө юмыг л хийчихдэг. Тэр өрөөндөө байж хахад дүүн тэр доор уйлж гэнүү, яаж гэнүү тэгэл гарчихгүй өрөөндөө л байчихна. Тэг энэ бол аав ээж хоёр өөрөө иний өөрсдөө хүүхдээ одоо яг болно гэж бодоод хүүхд гаргасан учраас ингээд юу яана гэж. Яг тийм л байдалтай байт юм байна. Тэгээд бас хитрхи тийм байвал хэцүү л юм байна тийм ээ. Тэг. Энэ бол ингээд тэр хоёрыг л асуудаг гэж байгаа байхгүй. Нэрээсээ ингээд хаяал явах юм биш шүү дээ тэр хүүхэд. Тэ айгуул. За би замаа хой бүгдээрээ тэгээд тэнд уулзуулж уулзахгүй л яа баяртай гэдэг. Тэгээд одоо нөгөө хүүхдийн хүсэл болохоор ингээд би ингээд насан турш одоо би ингээд энэ гэрээс явмаар байна гэхээр нөгөө аав ээж хөр нөгөө Монгол Дөгөө Монгол сэтг хүүгээр чи одоохондоо болоогүй чи сургуулаа төгс чи ажил мажил яачаад ингээд одоо ингээд гарах ёстой юм ингээд байлгаад идэг нөгөөх нь бүр ингээд залхацсан ингээд нөгөө жоох хүүхдтэй тэгээд ингээд ерөөсөө л нөгөө найс нөхдөн бүгд гэрээсээ гараа яваад өгч заав ижээс холтцсон. Тэр бас амар нөлөөлж байгаа хөлтэй та хүүхдэд тий. Тэнг хүч чинь нөгөөд чи ингээд гэртээ ээж авах хажууд байгаад байгаа учраас ингээд айгүй асуудалтай байгаа даа бохоо. Ингээд зөрчлийн нийгмийн ялгаанууд амар их гардаг юм байна. Тийх хоо бас хэцүү баг. Хитрхи бас нэг талыг нь бариад за бид нэр энд л байгаа юм чи яг энтхийх шиг хүүхдээ ингэн гэж анханаас нь бодоод хичээгээд явж байгаа сүулт нь бингэн даха болох байх л да. Хүүхэд нэг өөрөө томбож ирээд яг тэр сэтгэхгүйгээр ингээд сурчих юм бол сүулт нь зогсоо чадхаа болно шүү дээ. Би тэгээд энэ ер нь бол ингээ аав ээж нь энэ тал дээр анхаарахгүй бол нэг ирээдүй болвол нэг ийм л юм байна да гэж харж ирсэн ер нь бол. Тийм бас аль талтай нь л байж ахгүй болвол тийм ээ Монгол ахугаа бас нэг байдалтай аль нь ч дасан зохицож цаахан ойлгуулж л байж ах хэрэгтэй юм байна тийм ээ. Мэнг одоо бас ингээ аав ээж хоёр нь ингээ лаг ойлгуулаад дасан зохицуулах гэнгэдэг нөгөө хүүхдийн сургууль дээрх очих орчин юу өдр нь ингээ шал өөр орчин руу ингээ орчингууд ёстой нөгөө төвшөөгийн хилдгэр ингээ ганцаар олчж байгаа хгүй тийм ингээд тий одоо жишээ нь ингээд найзууд нь ингээд чи одоо гараа дээр чи ингээд найзтайгаа бүгдээрээ тийшээ яв ийшээ явэнгүүт би дүүгээ харж байна гэж хэлвэн гүтл нөгөө найзууд нь бүр ингээд гайхаа чи дүүгээ харт юм уу яагаад гэдгээ бүр гайхаад асуугаа тий энтхийн чинь ингээд дүүгээ хараад найз нөхдөө нөө тоглохч гэдэг юм уу ингээд юу цаг гаргана гэдэг ойлголттой байхгүй ш тэр дүү бол аав ээж хүүхдүүд учраас аав ээж л харах хэвээр Тэнгүүч нөгөө найзууд бодхол асуудал байна тийм ээ. Тэнгүүч найз нөхд нь ингээл нөгөөдгийг чинь гадуурхаа өө тэнгүүч найз нөхдөөсөө ч холдвол энэ ингээд дүүгээ харддаг. Энэ ингээд нөгөө дүүгээсээ ингээд нэг холдож чаддгүй инээ тэрэгэд ингээд бас ингээд хөндөөрөгч гэдэг юм уу нэг тиймэрхүү юм уу ажиглагддаг юм шиг байна. Тийм байна. За энийг бол нөгөө тэрний нөгөө сэтгэл зүйтэй холбож хэлсэн шүү тий. Тэг нэг нөхөр үртэл тоглоом ч юм уу үн ч юм уу том болонгууд аав ээж рүү шүүхтсэн байна гэж тээ. Яаж яа гэсэн чинь намайг зөвшөөрлөх төрүүлсэн гээд. Сүулт одоо тийм болох юм аа ши. Тэр чи яста алтан цагсны үлгэр үзүүлж ямаар байгаа юм уу? Тэг. Нэг тиймэрхүү сонь сонь юм уу? Баярна байнас тий. Баах юм аа баах. Ятгаатай юм. За одоо төвшөөгийн бас ямар асуудал юу байна? Асуулт байна. Мөн би зүгээр тэгж бодож ирсэн юм. А брэнд гэдэг юмний талаар л нэг ярилцаад үзүүл яасан гэж бодож ирсэн. Тэр нь бол яг нуу хувцлалтын дээр л тий. Залуучуудын одоо хувцсны стил, брэнд гэж юу вэ гэдэг юм уу тий. Тэр танин мэдхүн ойлголт өгөхгүй байгаа юм зүгээр юм бодлоо тийм ээ. Ярилцээ заавал одоо брендийн хувц өмснөрөө их сайхан гоё харагдах ёстой юу? Хүний хувцлал ер нь ямар байх хэрэгтэй гэдэг талаар. За
Би эхэлчихв. Тий, та хоёр нэг сэтгэлдээ хэлээч тий. Би эхэлчихв очроо юу гэж бодлоо тий. За. Тэг тэг төвшөө. За, наад брэндийн чинь талаар би нэг гоё юм сонссон. Төвшөө очроо. Аа. Амьсгэртэй. Тэр энүүхэндэ гэж хэлээ. Тий, энүүхэндэ гэж хэлэхэд ирчүүлтийн өөр хэлээр. Тэгээ тэр ойлголт маш зөв ойлголт юм шиг санагдсан. Одоо брэнд гэдэг ойлголтыг манай монголчуудын өнцгөөс нь харах юм бол одоо ямарваа нэгэн одоо онцгойрох, сондгоорох ч гэдэг юм уу те. Одоо нэг юмнаас дээшээ гарах ч гэдэг юм уу. Брэнд тэг хэрэгжилж байгаа хүн чинь нэг тийм ойлголт яваад байгаа юм шиг надад харагдсан. А энэ Европуудын брэнд гэдэг энэ ойл мэдээж нь Европууд ч өөрсдөө бас брэнд хэрэглэн шүү дээ. За эдний үед брэнд гэж юу юм бэ гэд асуухаа. Итрий хувьд брэнд гэдэг бол одоо нөгөө манай монголчуудын хэлээд байгаа энэ Gucci, энэ Armani итэр бол брэндэд ортгүй байна. Эднийг бол дундаж давхаргын хэрэгэлдэг юм байна. Одоо дундаж давхартаа тийм улсуудын хэрэгэлдэг ий зүйлс гинэ. За жинхэнэ нөгөө нэг тэр бомтонгууд саятангууд чин брэндийг чин чинхэ утгаар нь хэрэгэлдэг юм. Тэр нь юу вэ гэхэд ерөөсө ганцхан тэр хүнд зориулагдж хийсэн юм ийг л брэнд гэж хэлдэг юм. Нэгдүгээр тий. А брэнд хэрэглэх хэрэглэгээ гэдэг юм чинь бас өөр амар соёл юм байна. За жишээ нь хэрвээ та брэнд хэрэглэхийг хүсэж байгаа бол тий өөрийнхөө амьдралын хэмнэлд брэнд гэдэг имийг оруулж ирэхийг хүсэж байгаа бол бүх юмаа брэнд болгож чиш тэр өөрөө брэнд хүн болно, брэнд эдэлдэг хүн болтго юм байна. Хэрвээ та брэндийн цаг зүүж байгаа бол таны өмссөн гутал, таны өмссөн хувтас, таны унж байгаа машин тэ таны нүдний шил бүгд брэнд байх хэвээр. А зөвхөн цаг нь брэнд байх юм бол а бусдууд нь дандаа зүгээр өстой юу ч танихгүй нөө өстой хөлхний юмнууд байх юм бол тэрийг хинч цаг нь брэнд гэж хэлтгүн байна. А энэ нөгөө л нэг одоо бусад нөө хөлх юмнуудтайгаа айлхан хөлх цаг зүүчтэй л гэж харддаг юм байна. А бүх юм нь одоо малгай, нүдний шил, гутал, хувц, унж байгаа машин бүгд брэндийн юмнууд бэжэж аа энэ хүн бол үнэхээр брэнд хэрэгэлдэг, үнэхээр брэнд хүн юм байна. Энэ бол үнэхээр тэр бомтой. Тэгэхээр чи нөгөө нэг үнэхээр тэр брэнд чинь нөгөө нэг тэр бомтонгууд хэрэглэхээсээр арахгүй байдалд орж байгаа хэрэг. Тийм байна сте, тэ. Өнөөдөр зүгээр нэг стонер хамаг цалингаа цуглууд цуглуулж та өөр шир 50 аваал нэг амар нөгөө элвигийн цүнх ч юм уу барайл тэнгүүтээ гутал нь хулхны гутал өмсөж байгаа болтонч гэдэг юм өмсөж байгаа күртг нь хулхны күртг байх юм бол чи 1000 оригинал брендийн цүнх барайт тэр чинь хүмүүс брэнд гэж харддаг юм байна Европт бол. Тийм ойлголт байдаг юм байна. Тэгээ энэ бол би энэ бол брендийн одоо хэрэглээ эн дээр бол хамгийн зөв ойлголт, хамгийн зөв ухагдхуй нь энэ юм байна да. Тэгэхэд хамгийн зөв брэнд бол ерөөсөө зөвхөн тэр хүн, зөвхөн төвшөөд, зөвхөн очроод зориулж хийсэн одоо ганцхан удаага хинт дахиж хийхгүй тэ хийсэн тэр бүтээгдэхүүн нь өөрөө брэнд болдго юм байна гэдгийг ойлгож байна. Яа одоо ийм амар тайлбарын араас одоо би ч юу хийх юм бэ? Тийм байл шүү найзуудаа. Тийм. Тэгэхээр би бол брэнд бол сонирхох юу гэсэн шаардлагачгүй байл. Тэр тусмаа бол. Сайтан тэр бомтон болж ижил брэнд гэдэг юм ярих хэвчээ. Гэхдээ бас нэг ийм үнцэг үүж болох юм. Одоо юу гэдэг манай монголчууд брэнд ер нь одоо л хэрэгжилж байгаа шүү дээ. Бас л нөгөө LV, Gucci, Armani бидэртээ бол брэнд байгаа байгаа байхгүй тийм. А гэхдээ хэрвээ тэр брендийн хувцсыг өмсөөд идлээ тэндээсээ ажаргал авч чадчих бол тэр хүний л асуудал шүү дээ тийм биз дээ буруу шүү дээ буруу бол биш одоо юу гэвэл эрэгтэй хүн жишээлбэл брэнд одоо би ингээд брэнд гэдээ ярих гэхээр за би одоо надад тийм айхтар үнэтэй ээлвийн гутал цөх байхгүй л гэдэг. Гэтэ миний брэнд юу байх хэвээр гэхээр юусэн машин гэж би боддог байхгүй юу. Хизээнийг нэг цаг би Mercedes Benz одоо G class авч орно тийм авахта би тухайн оныхыг авч орно гэж тийм дотроо зөвөр нэг юм жижигэ нэг юм мөрөөдөлтэй тийм гэхдээ би тэр машиныг унаад би тэндээсээ кайф авч байгаа ачаргал авч байгаа юм чинь одоо энийг бол нэг айхтар өмсөхгүй л байх гэж би бодод одоо юуныхаа хувьд бол чи хувь хүнийхээ тал дээр ярьж штэ тийм тийм А би бас нэр ховь хүнийхээ үзэл бодлыг хэлэх юм чинь өөрийнхөө тий би яса хиний очрог яриг дасалцсан уу болон болон зүгээр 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 зүгээр
Би болохоор за би түрүүн энийг яах гэж ярьсан бэ гэхээр манай нөгөө нэг Монголт Монголоос ирдэг нөгөө тал брэнд хэрэгэлдэг улсууд маань хэрвээ та брэнд хэрэгэлдэг гэдгийг Европынханд гайхуулах гэж байгаа бол өөрийгөө бүрэн брэндлэж ирээрээ л гэж захих гээд байгаа. Яг түрүүний. Яг түвхэр таныг харж байгаа улсууд чинь өөрөө яг тийм ойлголттой, тийм сэтгэхүйтэй улсууд харж байгаа учраас та ганцхан брэндийн цүнх барьчаа бусдууд нь брэнд биш юм барьсан байвал тэгэл тэр чи аа энэ бол хулх юм хэрэгэлдэг юм байна гэж ойлгох юм билэ. За миний өөрийн хувийн бодол болохоор хувь хүн өөрөө брэнд болох ёстой болов уу гэж би бодсон. Тийм. Одоо тэр нөгөө нэг Volkswagen-ийг лөө тэр нөгөө нэг түүх хийдэн штэ. Хамгийн бүр Volkswagen-ийн нөгөө нэг одоо эзэн өвгөн эн тэнд нөгөө одоо нөгөө компани ингээд нөгөө байгуулсан. Тэгээд одоо тэрийг ингээд нөгөө эн тэнд хотуудаар очихдоо хамгийн хямдхан одоо цочид буудаг, хамгийн хямдхан нислэгээр нисдэг гэдгээрээ бүр алдартай юм байна л да. Одоо тэр Германы л нэг том машины одоо үйлдвэрийн эзэн өвгөн. За тэгтэл нөгөө хин ач хүүн болохоор бүр эсрэгээрээ өстө жинхэнэ утгаар нь брэндүүдийг хэрэгэлдэг юм байлээ. Одоо хэрэгэлдэг гэж байгаа байхгүй. Тэгээд нөгөө сэтгүүлч өөрөөс нь асуусан л юм байна л та. Та яагаад одоо ингэж ийм их мөнгөтэй бэжэж те яагаад хамгийн хямдхан одоо онгоцоор нисээ хамгийн хямдхан буудалд буугаад хамгийн хямдхан одоо бараг нийтийн твэрээр ингэж үйлчлүүлдэг ингэдэг юм бэ? Хүүчин болвол одоо таны одоо ач хүүч бол ингэ бүр эсрэгээрээ ингэ ийм байх юм а. Энийг та нэг гой тайлбарлаж хэлээч гэх тэрэн дээр гэсэн чинь нөгөө өвгөн чи хэлсэн л юм бэ л те. Би ямар ч ноорхо хувцастай байсан намаг би ямар ч зочид буудал ямар ч үеэсэн намаг хүмүүс хараад энэ бол Ford-ийн эзэн гэдгийг бол мэднэ. Тийм. А энэ бол өөр Ford өөрөө тэгэхээр өөр брэнд болсон байгаа байхгүй. А миний хүү одоохондоо брэнд болоогүй. Миний одоо тэр хүү өөрөө одоохондоо олоогүй байгаа учраас тэдрийг эдэлж хэргэлж үзэж байгаа юм аа. А дараа нь өөрийгөө олоод ингээд ячгараа миний араас л утахгүй орлоо гэж хэлсэн бэл. Тий. Тэгэхээр надад энэ айгүй зөв санагдсан байхгүй. Өөрөө брэнд хэрэглэхээс илүүтэйгээр өөрөө брэнд болчих юм бол заавал одоо тий тэр амар үнэтэй брэндүүдийг хэрэглээд авах шаардлага байхгүй. Юу ч хэрэглэсэн тэр хүн брэнд хүн болгон мэддэг ёстой нөгөө брэнд л юм бэлээ. Тийм бай. Надад л тэгж санагдсан. За төвшөө. За би түрүү хин төвшөөгийн яриадсэн дээр би энд анх ирчээд явжгаад нэг жижигхэн дэлгүүр байсан байхгүй юу? Оо юм уу цаа явжсэн чинь жижигхэн тэр. За одоо хэдэн метр квадраттай нэг хааш хаашаа 5 метр байх болов уу? Тэгээд орсон чинь нөгөө нэг хувц үлгдэг юм юу гэдэг чинь нэг дугуйтай ингээд төрдөг нэг үлгүр шиг юм байдаг шүү дээ. Хоёр захтан тим хоёр юм тавьсан. За тэн дээр за бараг л 20 л 20 шиг л хувц байсан баг. Тэгэд цаана нэг касны ширээт нэг ширээтэй ширээний арталд за одоо би бол эмгэн л гэж хэлэн тэр үнийг тим нэг настай хүн байж байгаа. Тэгэл айгуу сайхан ааштай. Би ч бас хэл ус байхгүй дөнгөж ирсэн. Дэмэд энэ явж байгаа. Тэгээ гайхаад тэгээ нөгөө ороод ирсэн хүн өдөөс юм яриад ахаар нөгөө яаж болдгоо чимээгүй байж болдгоо англиар нөгөө нэг ойр зурх нөгөө do you speaker яриал. Тэгээд хувцсных нь үнийг харсан чи амар үнэтэй байсан бохгүй. Тэгээ би бүр амар гайхаж исэн. Сони ийм жижигхэн тэр миний дил хувцсны дэлгүр гэдэг ойлголтыг тэнд өвдө айтж байгаа бохгүй. Ийм жижигхэн өрөөнд дотор нэг эмээ суудсан. Тэгээд 20 ширхэг говц хоёр үлгүүр дотор хийцэн. Яаж болдг юм бол гэдэг. Тэгээд тэрнээс хойш би тэргээр одоо метро зэтронд ч юм уу юунд тарамбайн цуугаад явх тоолонд арахад одоо хүртэл тэр дэлгүр тэндээ тэр эмээд байгаа байж л байгаа. Дампуурч байна. Хотын төвийн байрлал баггүй. Тэгээд би гайхаад байсан. Тэгсэн чинь сүулт нь очрын ол. Яасан гэсэн чинь тэр эмээ ч өөрөө тэрний загварыг зохиож өөрөө ойдох хүн юм байна. Тэгээд өөрийн гэсэн үйлчлүүлэгчтэй байдаг юм байна. Ганцхан тэр эмээгээр юм аа явуулдаг. Тэгэхээр тэр чи одоо насаар ойдлч хийсэн байх нь шүү дээ. Тэгээд тэр юу хэлж ийнү гэхээр тэр хувцыг өмсдгийг үнтэй хувцыг өмсөж байгаа хүн ганцхан өөрийнхөө биеийг зориулж одоо тэнд байгаа 20 шиг юм
одоо шинэ модулч байдаг юм уу юу гэх юм. Мэдээж дэлгүүр юм чинь нөгөө нэг ямар нэгэн бараа байх хэрэгтэй гэд. Тэр нөгөө нэг нийтийн массаар нь юм зардгүй зөвхөн хүндэн зориул цахиалга ав зардаг. Тэгээд эдгээр чинь нөгөө нэг юм хэрэглэхээрээ бас их олоолаа үе дамжиж хэрэглэдэг юм шиг байна. Жишээ нь өнөөдөр өвөө нэг хоолны газар хоол идчихсэн болвол аав нь багада тэнд идчихэж байгаа томроод аав нь их нэртэйгээ очиж иддэг, дараа нь хүүхэд нь очиж иддэг тийм байдлыг би бас харсан. Хоолны газрын хүн ч гэсэн гэр бүлээрээ үе дамжиж ажиллаулж идэг. Одоо шинэ вино хийдэг тийм хоолны газартай газрууд. А тэгэхээр үе үеэрээ ингээд ганцхан тэр газараар үйлчлүүлж идэг. Маш олон жил ингээд найдвартай түнш болцсон. А тэр шиг тэр иммигний бизнес бас тэгж явдаг юм байна л да. Тэгэхээр би одоо сая төвшөөгийн ярьсныг сонсоод бодлоо л да. Тэгэхээр тэр иммигний тэр чинь л тэр брэнд чинь л юм болж таарад байна л да. Одоо зөвхөн тэр хүмүүс зориулж хийдэг. Тэр иммигэн бол айгүй болов би бас яг сайн нарийн мэдхгүй өөртөө тэр талаар ярьж байгааг болохоор айгүй л болов тэр үе тамдсан ойлцолчны хүүхэд чинь билүү мэдхгүй шүү дээ бас тий. Тэгэхээр тийм нэг алтартай 3100 жил тэнд ингээд ганцхан тэр дэлгүүрийг ажиллуулад хувцсыг ойод идэг хүмүүс бол байж болох юм гэж би сайн бодлоо л доо. Тэгээд би учир нь эндэл байдаг юм байна гэж утсан. Аа тэгээд нөгөө төгөр зүгээр одоо яриад байгаа тэр Chanel, Louis Vuitton одоо юу гэдгийг тэр үнэтэй брэндүүд гэдэг байгаа шүү дээ. Аа тэрийг бол би байхын буруу гэж бол боддгоо хүмүүсийг авахынч буруу гэж боддгоо. Чадал нь үржилээ бол авчрал байх ёстой. А хэрэг хүний залуу нас шүү дээ нэг бодлын. Тэгээ залуу насндаа идэлч ирэв. Одоо жишээ нь би ингэж бод, ингэж хардаг байхгүй юу? Одоо энд гудамжинд амар гоё Ferrari яваал өнгөрөхөд дотор нь өвөө бариад явчихдаг байхгүй юу? Тэгэхэд тэр Ferrari-г хүмүүс ямар гоё Ferrari вэ гэж харахаас өө өвөө Ferrari барьчих явж гин гэж хинч өвөөг нь харахгүй л жишээ нэ. А тэгсэн чинь тэр хүн чинь залуудаа идэлж чадаагүй мөртлөөсөө насаараа ажил хийчээд Ferrari-гаа авчаад унаад явж байгаа хүн бас байж болно. Би бас тэгж боддог байхгүй. А тэгэхээр хэрвээ боломж нь байгаа бол залуу насны дээрээ гоё сайхан юмнуудыг идэлж хэрэгжилж байх хэрэгтэй байх нэг талаар. Өөрийнхөө хэмжээнд шүү дээ тий. Тэрнээс ш банкнд үр тавиад авчих биш шүү дээ. Тэгвэл бас онцгүй тийм ээ. Хэрвээ тэг юм бол нөгөө нэг хүртгэ хүртэн гэдэг шиг л юм болно шүү дээ. Үр тавьж авах юм бол хүртэг ёстойгоо л хүртэж идэх шиг л юм болно. Тэр ч үссэн үсээгүй. Аа тэгэхгүй бас нөгөө талаар брэнд гэдэг ямиг аа тэг залуу насндаа сайхан идэлж хэрэглэх боломж нь байж байгаа бол идэлж хэрэглэж л байх хэрэгтэй. Аа гэхдээ юу брэнд вэ гэдгийг бас өөртөө сайн бодож явах хэрэгтэй. Саяны одоо энэ тоо хоёрыг хэлсэн дээр би санал нэг байна. Өөрснөө брэнд болох талаар бас бодож явах хэрэгтэй тийм ээ. Хэрэгтэй гэж хэрэгтэй юм байна. Бодцоо бүгдээрээ. Тий. Аа тэгээ нөгөө талаар яг юм бит зүйлийн талаар ярих юм бол а яг брэндийн хувц гэдэг юм чин бас зүгээр энгийн худалдаанд байдаг хувцыг бодох юм бол а өөрт нь бас давуу тал байдаг юм байна. Өмсгөд их гоё биеийн дэвтэхэн тийм ээ. Одоо идэлгээ удаалтаа шийдэх юм уу? А тийм тийм давуу чанарууд байдаг. А нөгөө талаар энд а хүний нөгөө нэг одоо энэ Европч ялгаагүй ямар юм хэрэгснээр хүний нэр төрийн хэрэг бас байж идэг нөгөө зенда гэж юм яригдчихдаг штеп. Тэгэхээр тэрийг тодорхойлох гэж бас хүмүүс хэрэгэлдэг юм байна гэж би хараад байгаа. Одоо жишээ нь дээд зэрэглэлийн хүмүүс ч гэдэг юм одоо баячууд уулзсан гэхээр бид нар чинь бүгдээрээ ийм одоо юуны Rolls Royce зүүцэн байдаг ч юм уу. А тэрэн дотор чинь баяшуу дотор чинь маш олон төрлийн хүмүүс байгаа шүү дээ. Одоо жишээ нь түрүүний ярьсан тэр машин үйлдвэрлэдэг компани эзэн шиг өөрөө хөдөлмөрж олсон болохоор даруухан байж идэг. Одоо тэр хүний л асуудал байгаа байхгүй юу? А тэгэхэд Майк Тайсон шиг амьдэрдэг хүмүүс бас байж л байгаа байхгүй юу? Олсон орлогынхаа хэмжээгээр үрж идэг тийм ээ. Би нэг юмнаас уншижсэн Майк Тайсон найздаа өөрийнхөө хамгийн сайн найздаа ч үлээ Rolls Royce бэлгэлж ийсэн гэдэг. Мөнгийг маш их хүрдэг байсан гэхдээ тэгээд одоо Майк Тайсон ах чи хүртэх стыг үрдчихсэн байлээ шүү дээ. Тий, Лампорлаа зарсан. Тий. Одоо тэр нөгөө хим бай, Дэнс Родмон бай, Дэнс Родмон нэг би бас Лампорлаа зарлсан гэж уншижсэн санагдаад тах. Одоо энэ сүүлд чинь тэр шиг хүн юмд яаж хандна гэдэг тэргүүрэл тэгэл хүртэх стыг л хүртэлтийн юм шиг байгаа тийм ээ. За сүүлд ч энэ нөгөө сүүлд нөгөө хин чин бас но Кариби тэгсэн дээрмж тоглодог жүжигчин.
тэр чи бас нэг Johnny Depp. Тий, Johnny Depp чи бас нэгэн асуудал ороод дампуурлаа зарлахад төхөөд л байгаа юм байлээ тий. Ёстой л хүрдэх ёстой. Оо, тэгц юм уу? Цаа чи бас нэг Тэгээд хамаг алдаагаа аваарууга чихэд байгаа юм шүү. Тий. Тэгээд алдаа наваач, авгаа наваач зодж мод. Тий, гар хурууг нь хугалдаг байсан итэргээд. Тэгээд ёстой нөгөө хүрдэх ёстой гол хүртэл цаа чи. Нөхрийнхөө хурууг хугалдаг байсан гэж үү? Тий, зодуулаад их нэртэй. Нэртэй зодвол. Тэгээд шилжүүлж ирэх үүтэс уусан биз дээ од үйж. Од одоо нөгөө хүн хариу хариу. Хариу хариу. Аа. Хариу. Тэр нь зодуулна гэж юм. Утлаа дампуурал юу яан гутлаа. Тэр чинь нөгөө ёстой. Би нэр нь хинэггүй хүрдэг байсан гэж хэлсэн шүү дээ. Тэр юунууд нь те. Үнэн чинь. Би нэрээ тэр нэг дампуурлын тухай юм уншиж байгаа тийм олсоо. Энэ нөө дампуурж байгаа одоо чи ихэнх нь буруу хөрөнгө юмд хөрөнгө оруулалт хийгээд дампуурчдаг гэж байна шүү дээ. Хамгийн том одоо дампуурлагын шалтгаан тийм байдаг гэж би уншиж ирсэн шүү. Буруу зүйлд хөрөнгө оруулснаар тэгээ тэрийг цааш нь бодонгууд тэр хүний тэрэнд хөрөнгө оруулуулж байгаа хүмүүс аавар байгаа зү. Хөрөнгө оруулахад хүрхсэн нү? Тий, нөлөөлж байгаа тэгээ шахалт үзүүлж байгаа ч гэдэг юм уу. Арай жоохон өөр юм болоо хатурсан уу айгүй. За за ер нь дуусхийг боддог шүү. Тийм. Манайха тий. За за. Хитэрсэн үү? Тий, бидний хугацаа бас нэлээд явчихлаа. А тэгээд нэрээ төвшөө энэ YouTube дээр юм одоо бичлэг оруулахад хугацаа заацсан байдаг юм уу? Тэдээс дээш юм болдог болдгүй ч юм уу тийм юм? А үгүй хугацааны хувьд болохоор би нэг бас нэг юм нөгөө цагийн менежмент бариад байгаа аахгүй юу? Үгүй үгүй би зүгээр дээр яриаг байхгүй. А зүгээр би сонирхол асуусан. Тий, хугацаа мугацаа бол байхгүй л дээ. Аа нөгөө сонсож байгаа улсуудаа би залах нь тий боломжийг олгоод байгаа байхгүй их хэтэрхийн ааха тийм ээ тий хүн чи яг нэг имийг ойлгоод нэг имийг яг ингээд төвлөрч сонсоход нэг 60 минут бол ерөөсө хангалттай байдаг юм байна бүр макс нь аа за тий энэ бас нөгөө сэтгэл зүйчдийн юм судалгаа л юм байна л та бүр амар сонирхолтой байсан ч гэсэн нөгөө сонсхын хувьд штэ а үзхийн хувьд бол макс нь бол за ёстой 3 цаг л байдаг юм байлээ Одоо нүдэрээ харж чихээрээ сонсож байгаа чи 2 мэдрэмж явж байгаа учраас одоо зөвхөн сонсож байгаа учраас энэ бол макс 60 минут л хүн ямар ч сонирхолтой байсан одоо сонсох чадвартай тэгэхгүй бол ингээд хөдөлгөөнгүй нэг газар суух ч юм уу ингээд залхах ч юм уу тиймэрхүү байдалд ордог юм байлээ. Тийм байна. Тийм. Харна. Тийм. Бодно. Тийм. Одоо энэ чинь айгүйх тарих ажиллаж байгаа шүү дээ. Ингээд бидний ярьсан юм болгонд ингээд тархинд ингээ боловсруулагдаад өөрийн үзэл бодолтой зөрчилдөө тийм ингээл зарим нь бол ингээл окей гэж ингээл тийм санал бодол нь ингээл нийцээ хүлээж аав аа ахгүй болохоор ингээ тарих бүр улам их ажилтдаг гэж байгаа юм чи аа тийм за тэгээд тэгэхээр одоо цаг хугацаа маань явж гин тэгээд бид бас нөгөө энэ удаагийнхан сэлбээ бол ингээ гуруулаа гурван өөр одоо тийм асуудлыг тавиад өөрсдөх үзэл бодлыг сонсъё гэд энэ подкаст хийсэн байгаа. Тэгээ энэ подкаст маач бас сонсож байгаа усуд маань нэлээ өгөөчтэй. А дээрэс нь сонирхолтой байсан байх гэж бодож байна. А тэгээ та бүхэн сонссон та бүхэн бас бид гурмын ярьсан энэ гурван сэдвээр өөрсдийнхөө үзэл бодлыг коммент хэсэг дээр бүр чөлөөтэй илэрхийлээрэ. Дараа нь бид гурав манай төвшөө маань Facebook, очроо маань YouTube дээр тавьсан комментийг одоо яг онцолж авч уншиж бид нар бас тэрний талаар бас ярилцах болно. За төгсгөлт нь хоёрт хэлэх юм юу вэ? Аа, төгсгөлт нь нэлхэн болгоо. Тавсан баярлаа. Аа. За, би бас сая шинээр нэг юм мэдээд авчлаа. 1 цагаас дээш юм сонсох, 3 цагаас дээш юм үзэх хүмүүс гэсэн мэдээж авмаар юм байна. Тэгэхгүй бол зарим хүмүүс ч нөгөө нэг арай жоохон урт байвал гоё мош гэдэг юм уу те. Тэгээд хүн ер нь ингээд тэгэд идэг. Тэгж бас яг хүний анхаарал төвлөрөх хугацаа бас тийм байдаг юм байна. Тэгэхээр бас энэ чинь гоё мэдээлэлтэй болчлоо, тийм ээ. Эний чинь бид нар бас дараа 7-р нэг ч юм уу эсвэл дараа нь бид нар үргэлжлүүлээд дахиад ярьж болно шүү дээ 60 минут. Тийм байна. Яг анхаарал төвлөрсөн үедэл яг сонсох тийм юу хуцаар байдаг юм байна гэдгийг мэдэж авлаа, баярлалаа. За баярлалаа. За ингээд дараагийн подкастаараа уулзцгаая. Дараагийн подкастаараа бид бас эннээс илүү бас сонирхолтой сэдвүүдийг ярилцах болно. А бас энэ гадаадад бас үзэж харсан сурсан зүйлсээ бас ярьж байгаа сэдвүүдтэйг аль болох бид уйлдуулж тэр талаар судалгаа хийж ярих болно. Тэгээ дараагийн сэдв юу байж, юу бас сонирхож гин гэдгийг бас та бүхэн бас өөрсдөө бас бид гурав руу илгээгээрэй. За баяртай. За баяртай.